За баярлаа. Би товчхон 3 зүйл хэлье. Нэгдүгээрт бол санаа зовоод байгаа зүйл бол бид чинь одоо энэ хуучин тогтолцооны үеийн үзэл сурталын үүднээс хийсэн энэ кино ном зохиол сургуучийг ийм зүйлүүдийг одоо ингээд хэвээр нь үргэлжлүүлээд одоо ашиглаад байх юм аа. Энэ дээр одоо тодорхой хуйланд хяналт хаалт хийж өгсөн ийм зүйл байх уу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт бол төрөн одоо хурлын дарганы хэлдэг соёлын өвийг төгөгч биет бол соёл. Ялангуяа биет бол соёлын өвийг тээгч. Энэ хүмүүс энэ одоо соёлын өвийн тээгч нарыг тодорхой одоо ангилсан төрлөөр нь одоо ялгаж өгсөн. За цаашлах юм бол энэ биет бол соёлын өвийг тээж байгаа хүмүүсүүдэд одоо хүлээх үүрэг хариуцлагатай холбоотой энэ зөксүүлсэн зүйл байна уу? Өнөөдөр одоо бидний билэхин жишг байна шүү дээ. Хурлын дарга маань бол Япон лугаа хөгжиё гэдэг ийм чухал саналыг дэвшүүлээд байгаа. Гэтэл чинь билэх нь одоо Японы сумо олон нийтийн төрийн бас байгуулагч гэлээ гэсэн. Японы одоо сумогийн холбоо сумогийн одоо тамирчид бол тэр Японы уламжлалт өв соёл зан суртахуун зам заншил энэ үнцэнтэй бүхнийг одоо хадгалах ёстой, хамгаалах ёстой, харуулж явах ёстой. Хэрвээ харуулж чадахгүй бол одоо хариуцлага хүлээдэг ийм тогтолцоон байж шít. Би зөвхөн нэг жишээ. За энэ талаар нэг юм хэлээш. За 3 дугаарх зүйл бол одоо бүдгийн шашин суртахуунтай ийм одоо зузаан түүхтэй ийм улс үндэстний хувьд бол энэ сүм хийдийн одоо үнцэнтэй бурхан шүтэн. Үүнийг бол одоо соёлын хуулиараа зүгээр одоо соёл ийм үнэт зүйлс гээд нөгөө шүншиг одоо шүтэн гэдэг талаас нь анхаарч үзээгүй олон жил явж ирсэн. Энэ дээр одоо энэ соёлын хуулийн дээр тодорхой өөрчлөлт хийсэн юм зүйлүүд байна уу гээ. Одоо манай төв гандан хийдээс өсвөлэл эрдэн зүү балдан бариави хийд энэ босод бүх сүм хуйдууд чинь одоо соёлын яамны харьяанд мэдлэлд байгаа шүү дээ. Соёлын үнэт өвс соёл. За тэгээд одоо тэр тухайн төрийн бас байгуулах хийдүүд нь бол соёлын яамтай гэрээтэй одоо ашиглаж хамгаалж байгаа. Тэгэхээр зэрэг энэ их одоо ариун нандин энэ өв шүтэн соёл бурхан тахил энэ бүх юмудаа тэр шүтэн гэдэг талаас нь одоо зохицуулсан ийм хуулийн зохицуулт байна уу гэсэн ийм 3 зүйлийн асуулт байна. Баярлалаа. Гэр болох 80 дугаар мөр. 3 маш тодорхой асуулт асуулааш. 82. За баярлалаа. Хатрын гүшүүний асуултанд хариулъя. За одоо соёлын үнэт зүйлийг бол бид цаг хугацааны байдлаар нь хязгаарлалт тогтоож одоо хэрэглэн хэрэглэхгүй гэдэг зүйлсүүдийг бол хуульд тусгаагүй. Ерөнхийдөө бол соёлын үнэт зүйлийг бүтээх, тоорох, түгээн дэлгэрүүлэх энэ үйл ажиллагаанд оролцогч талууд одоо ямар нэг хязгаарлалтгүй чөлөөтэй оролцох үзэл санааны хүрээнд хуульгаа бичигдсэн байгаа. За хоёрд нь соёлын үеийн тээгч хүмүүсийг одоо юу хамгаалах тэдний өвлж байгаа биет бос өвийг одоо орч тогтнох чадахыг бэхжүүлэхэд чиглэсэн заалтууд одоо хуульд орсон. За ялангуяа энийг бол наривчлаа соёлын үеийг хамгаалах тухай хуулиар өнөөдрийн байдлаар зохицуулж байгаа. Цаашид соёлын яамнаас соёлын биет бос өвийг хамгаалах бие даасан хууль гаргаж за соёлын өвийг тээгч хүмүүсийн одоо хамгаалалттай холбоотой зохицуултуудыг тусгаад явна гэдэг ийм төлөвлөлттэй байгаа. За өнөөдрийн байдлаар бол Монгол улсад 10,890 гаруй энэ соёлын биет бос өвийг өвлөн тээгчд бий. За засгийн газрын тогтоолоор бол 102 өвлөн уламжлагчийг шилдэх өвлөн уламжлагчаар тогтоож батлсан байдаг. За 3 дугаарт буддын шашинтай холбоотой за ер нь өнгөрсөн хугацаанд бол бид энэ сүм хийдэд хадгалагдж байгаа бурхан тахил шүтээний эзүүсүүдийг бүтэн баримтжуулах чиглэл рүү нэлээн анхаарал хандуулсан. За цаашид бол бид энэ тухайн дурсгалуудын оршин байгаа барилга байгуулагын сүм хийд энэ хосолмол шин чанарыг илүүтэй хөгжүүлэх чиглэлээр бас тодорхой ажлуудыг төлөвлөж байна. Ялангуяа одоо энэ буддын шашныг дагсан биет бос өвийн
илэрхийллүүдтэй хамтдагч. Тийм, гурван асуултанд маш тодорхой хариулах хэрэгтэй юм шүү. Нэгдүгээр нь сая соёл болон шашны хувьд юм ялгарлан гадуурх агуулгатай үндэс суртлын зорилгоор хийгдсэн соёл кино бүтээлэнтрийг яаж зохицуулж явах юм бэ? Хоёрдугаарт нь тэр юуг гандын хэдэн тэр газарт одоо зан уузрын хэзээ ч юм уу асар өндөр үнцэнтэй соёлын үн төвүүд байдаг боловч үнэлгээ нөгөө социализм үеийн хараа яагаад тэрнийхээ зах зээлийн үнэлгээг шилжүүлдэг вэ гэхээр нөгөө үнэлгээний татвар тэгээд дараа нөгөө өөл хөдлөхөрөнгө хөрөнгөний татвар өндөр үнэтэй зүйл чинь нөгөө татврынхны юунаас болоод татвараа дийлдэг учраас тэр нь бүртгэлт хамрагддаг. Тэгэхээр татвараас чөлөөлөх замаар тэр соёлын зүйл үзээ чиглэлтэй хадгалж хамгаалж байгаа өв зүйлүүдийн үн цэнийг зөв тодорхойлох энэ төр асуудлууд тосноо гэсэн ийм хоёр асуулт заа соёлын өв тээгчлэг одоо жишээлбэл Батэрдэнэ аврагын соёлын өв тээгч байхгүй юу одоо Монгол бүхэн өв боломжлол малгай бүс одоо тэр бит бас өвийн ч гэсэн тэр байгаа ясчуудаг энэ ч өөрөө бас бит бас соёлын өвөө шүү гэдэг утгыг бас хэлээд байна шүү дээ тийм ээ. Тэгээ энийг бас яаж тодорхой тусгасан уу гэсэн ийм агуулгуудаар асуулт асуусан. Энийг нэг тодорхой хариулчулсан. Тэгээ одоо Монгол наадам гэдэг чинь бас өөрөө соёлын бит бас өв шүү дээ. Тэгээ одоо наадмаа бас сайхан зохион байгуулах хэрэгтэй. Тэгтээ энэ дээр олбоотой янз бүрийн шүүмжлэн төр гараад байна. Энэ бит төсөө хадгалж өвлүүлж явах чинь бас том өв соёлын бодлогын асуудал. Тэгээ энэ дээр бас номын сайд 85 дугаар хэрхэн дээр эхний гурван асуудлыг өөрөө хариулж байна. За, Батэрдэнэ гишүүний асуултанд тодруулга өгье. За, нэгдүгээрт болохоор хосгүй үнэт өвийн талаар ярьж байна. Бидний хувьд бол тухайн өвүүдийг бүртгэх талаар бол энэ хууль дээр оруулсан байгаа. Цаашлаад одоо соёлын өвийг хамгаалах тухай хуулийн дээр бол тодорхой заалт орж ирсэн байгаа. За, бусдын соёл давтах эсвэл одоо тодорхой үзэл суртал давтах асуудлын талаар ярилаа. Ер нь бол соёлыг судлах, соёлын боловсрал олгох, за тэгээ Монгол улс, Монголын үндэсний оршин тогтнохын үндэс нь болсон одоо түүх, хэл, соёл, өв уламжлал, зан заншлаа хадгалан хамгаалах, судлах, цааш нь түгээн дэлгэрүүлэх талаар энэхүү хуулийн дээр илүү дэлгэрэнгүй оруулснаар тухайн хүний өөрийн соёлын дархлаа илүү сайжрна. Соёлын дархлаа сайжирсан хүн бол альва нэгэн соёлд шууд автах боломж үүсэхгүй. А гэхдээ соёл гэдэг бол ямар нэг юмар хорж болохгүй, бидний амьдралын өдөр тутмын одоо харьцаанд байдаг учраас бид бүхэн одоо ямарваа нэг юмыг хит давмгай хорсон заалт бол орж ирээгүй. А харин бусад орны соёлыг хязгаарлалтын хэмжээнд тавьсан заалт бол орж ирсэн байгаа. За, цаашлаа соёлын бит бус өвийн талаар ярилаа. За, энэ бол яг харахгүй бидний одоо оюун санааны дархлааны нэг хэсэг. Цаашлаа түрүүн хэлсэнчлэн соёлын бит бус өвийн бие даасан хууль гарч ирнэ. Энэ хууль бол яг соёлын үнэт зүйлийг үйл ажиллагааны хүрээнд хэрхэн харах уу, оролцогч нар ямар эрх үүрэгтэй байх уу, соёлын үйл ажиллагааны хамрах хүрээ юу байх вэ гэдэг хэмжээнд нь одоо зохицуултыг хийж байгаа. Наадам энэ төр юугаар тайлбар хийхгүй. Наадмын хувьд занч нар даргын асуултанд хариулъя. Наадмын хувьд бол яа харахгүй Монгол улсын төрт ёсны гол одоо нэг өв байгаа. Бидний хувьд бол энэ бол оюун санааны дархлаа бөгөөд бидний цаашдаа тулгар төрийн минь гол агуулга байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол одоо хүн болгоны хадгалж, өвлж, авч явж, үр хүүхдтэй таниулан түгээж байх ёстой соёлууд бол яг энэ шингдэг нүүдэлчний соёл иргэншлийн гол агуулгын дотор явж байдаг. Тэгэхээр төрч ясаа дээдэлдэг соёл оюуны ухамсартай Монгол хүмүүс бол одоо наадмыг бол дээдлэн хүндэлж авч явах ёстой. За, ойлголоо. А Батэрдэнэ гишүүнийг нь тодруулъя гэж байна. За, баярлалаа. Би хоёр зүйл хэлий.
За энэ ийт бас соёлын өвийг одоо тээгч нартай холбоотой тэд нар нийгмийн өмнө улс үндэснийхээ өмнө одоо үгийн үйлдэл үүр хариуцлага хүлээж ирсэн ийм уламжлалтай юм л да. Одоо Монгол өгөх юм бол Монгол өхийн одоо жудаг гэдэг юмар илэрхийлэгдэж ирсэн. Тэр бол одоо Батэрдэн төрийн баяр наадамд 12 удаа төрүүлсэн бол тэр 2 дугаар зэрэг асуудал. Хамгийн гол нь тэр монголчуудын үндсэнтэй өв соёл уламжлал зан суртахуун зан чанарыг одоо харуулж хадгалж дараагийнхаа үед тээж өглөж чадж яах вэ гэдгээр л илэрхийлэгдсэн зүйл. Тэгээ энэ нь бол одоо хууль эрх зүйн хэмжээгээр биш зан заншлын хэмжээгээр зохицуулагдж ирсэн. За дорн дахны одоо хууль эрх зүйн зохицуулалтаа уулсрнууд би Японы жишээг татлаа шүү. Тэгэхээр хэд ч нь бол одоо төрийн бус байгууллага сумгийн холбоо үйл ажиллагаа явуулж байгаа ч хэлээ гэсэн Японы боловсролын яамнаас энэ дээр одоо хатуу шаардлагатай хариуцлага тооцож ингэж хамтдаг учраас сая одоо энэ ковидын тэр соёлын өвийнхнээ хувьд жодог эсээ зөрчиж байгаа хүчүүдтэй хатуу хариуцлага одоо бас зүүн хариуцлага энэ төр тооцдог юм сүүлийн үед алдагдаад одоо нэг бас жодог алдах юм хатгаарлаа гэж л аврах нөгөө Батэрдэнэ гүшүүн ярд юм л да. Хуучин тэр өв соёл байсан учраас за 81 бом учир зөвлөх хариулах Батэрдэнэ гүшүүний асуултанд хариулъя. За энэ хуулийн 4-ийн 1 дээр соёлын үеийг төрийн онцгой анхаарал эрэлт байлгах гэж зааж байгаа яг тодорхой. За мөн 8-ийн 7 дээр тэр тусгайлан анхаарах төрөөс тусгайлан анхаарах үйл ажиллагаа гэдэг дээр соёлын үнэт зүйлийг устгах эрсдэлд орхоос урьдчилан сэргийлэх, сэргээх, хамгаалах арга хэмжээ хэрэгжүүлнэ гэж заасан байгаа. За энэ хуулийг бид бол үндсэндээ ерөнхий малгай соёлын салбарын маань малгай хууль юм а гэж ойлгож байгаа. За тэгээд яг соёлын өвийг хадгалан хамгаалах тухай нарийн заалтууд соёлын өвийн тухай хуулинд илүү орчихсон. За энэ хуулиндаа бид нар бол илүү ерөнхий байдлаар тусгаж өгөх гэж нэлээд олон заалтууд оруулсан байгаа. Эдгээр заалтууд дагаж гарч байгаа бусад хуулиуд за соёлын өвийн тухай хуулин дээр илүү тодорхой баримтлагдаад явахаар ингээд тусгасан байгаа. А ерөнхийдөө Батэрдэнэ гүшүүний хэлж байгаа бас яхарахгүй үнэн. Соёлын үнэт зүйл гэдэг ерөнхий агуулгаар орсон. Соёлын үнэт зүйл дотор маш олон зүйл орж болно. Яг хэл соёл түүх гэдэг нэг 2-3 юм дурдаад үлдээчихээр ард нь яг дурдагдаагүй олон зүйл үлдчихэд байгаа учраас ингэж ерөнхий оруулж өгөх нь зүйтэй болов гэж ингэсэн. За ингээд доошогоо хуулиндаа бол соёлын үнэт зүйлийн бүртгэл гэдгийг наривчлан гаргая гэж заачсан байж байгаа. А тэр бүртгэлээр бол илүү тодорхой одоо наадам байдгүй босод олон зүйлс маань дотн багтаад явчих ийм одоо зохион байгуулалттайгаар бодож хийсэн хууль байгаа. За баярлалаа гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Сая Батэрдэнэ гүшүүн бол соёлын өвт төгч гэж бас хэлж байгаа нь зүгээр яг гүшүүдтэй ч гэсэн сонирхуулаад хэлэхэд одоо өглөө болгоо яг 10 цагийн чуулганаас 5 минутын өмнө орж ирээд Батэрдэнэ гүшүүн төрийн сүлдэндээ ингэж яслоод төрийн далбаандаа яслоод байнгын орны уралчсан дандаа тэгээд. Тэр ингээд багаас нь сурцсан нэг бас соёл нь баггүй. Тэгээд наадмын талбай дээр ч гэсэн ярдэг нь талбай дээр юугаач шүлсээч хайж байгаагүй. Хайдгу тэр өөрийнх нь тэгээ сурцсан хүмүүжил соёл Монгол өхийн жудаг эс тэрнийга ч гэсэн төрийн ордны заавал нар зүв тойрж гарна төрийн сүлжингс хаандаа ингээс ясна өнтгөл үзүүлнэ гэдэг энэ соёл нь алдагдаад байна энэ бол бидний бид тус соёлын үе юм а жудаг эс алдагдаад байна ген зан зэ хэрэг түүгэх сонсогдох боллоо гэдэг эмзэглээд хэдэг учраас энийга бас ярьж байгаа энийг бас хэрэгжүүлэх явц нь анхаармаар юм байлээ одоо энэ тэнд ороход утсан уцаа бүгдийг нь орхиж гарч ирнэ Ястцоо сахилгаар хариуцлагын байнгын орон дараа учраас энийгаа бас их ярдгийг би бас